25 дугаар дөрөвт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа. Та бид бүхэн улсын хурлын гишүүн бид засаад төрөө засагласан бэлэг сургаалын дагуу санхүүжилтийн мандат олгосон ба цаашдаж олгох болно гэдэгт бүрэн зөвлөлтийг амжилттай батлуулсан байна. Улс орны хот нутгийнхаа иргэдийнхээ амжиргааны 2012 оны үетэй харьцуулах юм бол өнөөдөр Монгол улсын эдийн засаг хүндэрсэн, Монгол улс өрийн дарамтанд орсон, Монгол улсын ард иргэд маань сэтгэл гундуухан, цалингаас цалингийн хооронд, зээлээс зээлийн хооронд амьдарч байгаа. Бараа бүтээгдэхүүний өдөр тутам өсөж байгаа. Ийм л цаг үед Монгол улсын их хурлын сонгуул болж байна. Өнөөдөр ард иргэд маань цалин тэтгэвэр маань нэмэгдээсэ. Малын гаралтаа түгээд мал махны маань үн өсөөсөө. Залуучууд маань ажилтаа орлоготой болоосоо. Бидний нуруунд дээрээс ачааг минь хөнгөлөөсөө. Оюутнууд маань сургалтын төлбөрийн дарамтанд ордгоо байгаасаа. Гэх мэтийн тийм үү. Бөөн одоо зовлон, мянган зовлон түмэн бэрхшээл дунд санааширж, шаналж амьдарч байгаа. Хаа явсан газар ингэж ярьж байна. 96-аас 2000 онд чинь 4 удаа засгийн газраас солиод Монголын одоо жаахан байсан валютын нөөцийн бүгдийг бараад Монголын ард түмнийг баг илгээр нь хэтүүлээд ирэхэд Монголын ард түмэн Монгол ардын намыг сонгож 72 одоо суудлах хүртэл одоо сонгож Монголын ард түмэн бас эдүү дайны бас эдийн засгийн чадвартай амьдрах одоо энэ хүмүүс эрүүл ахвал явж байсан. Одоо бас 2012 оноос 16 онд миний харж байгаагаар бол Монголын эдийн засаг бас хүнд боллоо. Ард түмэн үнэхээр одоо хүнд байна. 8 жилийн хугацаанд бямцаг гишүүн маань их хурл суухдаа бүх салбарууд дээрээс малаж хөө өдөөж хүн шиг л малчид иргэдийн ах амьдрал, тэдний амьдралд нөлөөлөх хүчин зүйлийн талаар ихээхэн одоо бодлогуудыг барьж олон асуудлыг шийдэлцэхэд бас удирдах, ахлаж оролцож байсан. Нийгмийн одоо салбар болгонд, хүн болгонд, иргэн болгонд, ахмадууд, эмэгтэйчүүд, хүүхэд одоо энэ дэр нь Монгол улсын одоо нийгмийн салбарт орхигдсон одоо асуудал байхгүй бүх асуудлуудыг одоо ингэж хамруулж оруулсан ийм их сайн одоо морин хөтөлбөр болжээ гэж иргэд ингэж үнэлж байгаамаа. Манай Бэмс цогт гишүүн бол эрч хүчтэй, мэдлэгтэй, чадвартай, ухаалаг, алслагдсан бүс нутгийнхаа ард иргэдийн амжиргааны төвшиг дээшлүүлэхэд өргөсөн тангарагтан үнэнч яваа ийм одоо улс төрч залуу лидер ирээдүйн ерөнхийлөгч байгаа. Энэнд баяр хүргье. төрийн сүл түшиж төрсөн нутгийнхын моол улс мөнхөд зохион байгуулах ур чадвар, нутаг орно гэсэн сэтгэлийн хөрөнгө оруулалтын нийгмийн сайн сайхны төлөө амжилттай ажиллаж хоёргүй сэтгэлээр зүтгэж байсан төрийн хар хүмүүс үлээ. Гүйл хэрэгт загчин даа ноён самбуу ноёны удирдлаганд оролцож байсан хөтөлбөр суулгаж 2100 аж үйлдвэрчдийн бодлогыг Эдийн засгч нэгтлэн бодох мэрэгжилтэй за өөрийн эзэмшсэн мэрэг шийдсэн байгаа. Мөн одоо бодомч багт мал угаалгын